Аз жаргалаар дүүрэн нэмсгэлж байгаа хүн бүр сайхан харагддаг. Гэр бүлийн аз жаргал, итгэл дүүрэн алхах санхүүгийн эрх чөлөө. Энэ бүх зүйлс ганцхан таны эрүүл мэндээс хамааралтай. Таны амьдралын сайхан цагийн эхлэл. Эрүүл мэнд гоо сайхны эмчилгээний аялал. Байгалийнхаа унган өнгө төрхийг зогсолтгүй урагшлах техник технологийн хөгжил дэвшилтэд уялдуулан төгс төгөлдржүүлж чадсан бүгд найрамдах Солонгос улс. Дэлхийн гоо сайхны мэс заслын салбарын уудам орон зайд Солонгос улс өөрийн гэсэн өнгө төрхөө хэдийн олоод байна. Солонгосын гоо сайхны мэс заслын салбар нь хүний байгалиас заяасан унган өнгө төрхийг тэр чигээр нь үлдээхийг эрхэмлэн ажиллаж байна. Бурхны бүтээлд ч бяцхан засвар хэрэгтэй. Эмнэлгийн ажилтнуудын элдэг харьцаа, зөөлөн дулаахан инээмсэглэл таны итгэлийг өөрийн эрэхгүй төрүүлнэ. Мөн эмч нарын нягт нямбай хариуцлагатай эмчилгээ үйлчилгээ нь таны хүсэн хүлээж байснаас илүү үр дүнг бодит амьдрал дээр үзүүлэх болно. Гоо сайхны мэс засал таныг өөртөө итгэлтэй, өөрийгөө хүндэлдэг, өөрийнхөө үн цэнийг илүү их мэдэрдэг нэгэн болоход тусална. Өндөр хүчин чадал бүхий техник технологи, авиас чадвартай эмч боловсон хүчин 5000 жилийн түүхтэй Солонгосын уламжлалт ангаах ухаан таны болон танай гэр бүлийн эрүүл мэндийг баталгаатай, найдвартай, тусгай системчлэгдсэн эмчилгээ үйлчилгээгээр сахин хамгаална гэдгээ амлаж байна. Та болон танай гэр бүл Солонгосын эмчилгээний аяллыг сонгосноор гэр бүлийн гишүүн бүрийн насны онцлог тохирсон нарийн дэс дараа бүхий 60 гаруй шинжилгээгээр үйлчлүүлж ердөө 2 хоногийн дотор биедээ хоримтлагдсан хорт бодис тохиолдож болзошгүй өвчин эмгэгээ нарийн онцлуулах боломжтой. Үүгээрээ та өөрийн биед нуугдмал байдалд байгаа дал өвчнөө илрүүлэн эрт үед эмчлэх боломжийг өөрөө өөртөө өгч байгаа хэрэг юм. Хорт хавдар гихч чухамдаа ялж болдоггүй өвчин биш гэж Солонгосын эмч нар үзэж байгаа бөгөөд хамгийн гол нь өвчнийг эрт үед онцлох нь чухал гэдгийг тэд зөвлөж байна. Хорт хавдрын эхэн үеийн нуугдмал байдлыг томографийн тоног төхөөрөмж баталгаатай найдвартай онцлон илрүүлж томограф протоноор бүрэн төгс эмчилж байна. Мөн Солонгосын робот мэс заслын мэргэсэн эмч мэргэжилтнүүд да Винчи буюу дуран авайн хагалгааг өвчтөнд хамгийн хүндрэл багатай, өвдөл багатайгаар хийх аргыг нээлээ. Энэ бүгдийн хажуугаар Солонгосын үндэсний хэв загвартай тансаг харшид үндэсний дуу хөгжим, олон төрлийн амин дэмээр баялаг, шинэхэн амтлаг зоог зуу шиг хүртэн Солонгосын эртний хаадын зиндаанд үйлчлүүлэн суух нь сэтгэлийн тайвшрал, эмчилгээний тань нэгэн хэсэг байх болно. Нэн эртний түүхтэй дорнын ангаах ухааны нэгэн салаа мөчөр Солонгосын 5000 жилийн тэртээгээс улбаатай уламжлалт эм эмчилгээний суур ухаан буюу гүн ухаан нь бие, сэтгэл нэгэн цогц хэмээн авч үздэг. Энэлгүн ухааныг үндэс суурь болгосон уламжлалт эмчилгээ нь орчин үеийн шинжлэх ухааны ололт амжилт дээр тулгуурласан олон жилийн судалгааны үр дүнд хүн бүрийн биеийн онцлогт зориулсан тусгай систем эмчилгээг боловсруулжээ. Энэхүү систем эмчилгээгээр дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн мянга мянган гэр бүл сая сая хүмүүс үйлчлүүлж үр дүнд нь сэтгэл хангалуун үлдэж байна. Солонгосын уламжлалт анагаах ухаанд хүний бие дотор нар зүв, арга бэлгийн хийн эрчим хүч сүлэлдэн оршдог гэж үздэг бөгөөд энэ эрчим хүчин доголдвоос өвчин үүсэх нөхцөл болдог байна. Эдгээр хийн эрчим хүчийг уламжлалт анагаах ухааны нарийн нууцчоор арга барилаар анагааснаар арга бэлгийн байрлал, эрчим хүч, зөв голдролтой орон хүний бие өөрөө өөрийгөө илааршуулах чадaltaй болдог байна. Солонгосын 5000 жилийн түүхтэй уламжлалт анагаах ухааны ариун баялаг, нууцлаг эм эмчилгээний зузаан судар олон цагийн үргэлжлэлд шин шин ололт, шин шин нээлтүүдээр хуудасаа нэмсээр байна. Таны амьдралын баяр баясгалан дөнгөж эхэлж байна. Амьдралын хорон мөч бүхний үн цэнийг аз жаргал эрүүл биеэрээ мэдрээрэй. Эрүүл мэнд гоо сайхан эмчилгээний аялал.